Тэгэхээр энэ халдшиг байдлын дэд хорооны даргаас ганц нэг зүйл тодруулъя. Энэ их хурлын гишүүний халдшиг байдал та холбоотой өнгөрсөн парламентын үед хэд хэдэн ноцтой асуудлууд гарсан. Их хурлын гишүүн бүрэн эрхээ хэрэгжүүлж байгаа их хурлын гишүүнийг хууль хяналтын байгууллагууд мөрдөн шалгах үйл ажиллагаа явуулж баривчлах, саатуулах, хорих, бүр шүүхээр оруулж ял шийтгэл оногдуулахын асуудал бол гарлаа шүү дээ. 2-3 гишүүд дээр, нэр бүхий 2-3 гишүүд дээр. Тэгэхээр энэн дээр одоо хууль хяналтын байгууллагаас ямар хариултууд ирж байсан юм? За одоо яг тэгээд алдшиг байдлын асуудлаар энэ хууль шүүхийн шийдвэрүүд гарсан энэ юмн дээр эргээд одоо энэ хуулийн зөрчлийг арилгах энэн дээр одоо үнэхээр хууль тогтоомж зөрчигдсөн энэ асуудал гарсан бол тэр хууль хяналтын байгууллагуудын нэр бүхий албан тушаалтнуудтай холбоотой хариуцлага тооцох энэ асуудлууд яригдсан уу? Ийм асуудлууд явж байгаа юу? Халдшиг байдлын дэд хороо энэн дээр ямар байр суурьтай энэ асуудлыг хөөцөлдөж байгаа вэ? Ямар шатандаа явж байгаа вэ? Үнэхээр тэр энэ хурлаас баталсан хуулийг одоо уландаа гიშгэж ийм шийдвэрүүд гаргацсан хууль хяналтын байгууллагууд шүүхийн энэ нөхдүүд дээр одоо ямар хариуцлага яригдах юм бэ? Цаашид одоо энэ дүрмийн өөрчлөлтөөр одоо цаашид ийм хууль зөрчсөн асуудал гарахгүй байх энэ хаалт болох энэ боломж бүрдэж байгаа юу гэдэг энэ асуултыг асууя. Дүрмийн өөрчлөлтөөр ямар ийм боломж гарч байгаа вэ гэж асуулаа. Ер нь бол улсын хурл өнөөг хүртэл энэ гишүүний холцох байдлын дэд хороо дүрмгүй явж ирсэн юм байна. Тэг бид ярьж байгаа дүрмээ боловсруулаад ингээд орж ийн тэр би танилцуулган дээрээс анх удаа энэ дүрмийн төсөл боловсруулаад оруулж байна гэж. За энэ дүрмэндээ бид нар бас саяах шиг ийм тохиолдлууд гарвал яаж хамжих хэвтэй юм бэ гэдгийг тал талаас нь ярьж байгаад та бүхэн хараараа 3-ын 1-дүгээр заалт, 4-ын 2-дүгээр заалтууд дээр бас энэ үнийг хийсэн байгаа. Улсын их хурлын хугацаанаас өмнө тараахтай зөвхөн тараах асуудал гэж хэлсэн бол түүнтэй холбоотой асуудал гэж оруулаад асуудлыг арай өргөн хүрээнд хилцэж байх боломжтойгоор. За 3-ын 1-2, 3-ын 1-3 бол бас яг ийм утга агуулгаар зүгээр хууль юм байна гэдээ байна. Дэд хороо зүгээр суугаад байж болохгүй. Заавал нөгөө хууль заасан байгууллагаас бичиг сачиг хүсэлт санал ирэхийг хүлээлгүйгээр үнэхээр хууль зөрчигдсөн илэрхий байвал энэ талаар бас үйл ажиллагаа явуулж байх ийм болцоог нээх заалтыг хуулийн хуулиар олгосон эрхээс давуулахгүйгээр бий болох ийм дөрвийн заалт оруулж байгаа. За 4-ын 3 дээр бол их хурлын түүний гишүүний Монгол улсын үндсэн хууль бусад хууль заасан бүрэн эрхэд халдсан эсэх асуудал гарсан бол заавал тэр газруудаас хүлээлгүүр энэ асуудлыг бас хилэлцэж тодорхой хэмжээгээр санал дүгнэлт гаргаж ийж болохоор ийм хоёр заалт оруулсан байгаа. Тэгэхээр энэ бол нэгдүгээр дүрмгүй явж ирсэн аль бишний дүрм байхгүй байсан зүйлээ өөрчил дүрмтэй болж байгаа. Хоёрт тэр дүрм би банк орооны санал дүгнэлтээр танилцуулсан. Их хурл түүний гишүүдийн халдшиг байдлын талаар их зүүн зохицуултыг янз бүрээр тайлбарлан хэрэгжилж байгаа. Энэ нөхцөл байдлыг авч үзээд энийг хуулиар наривчлал тогтоох хэрэгтэй юм байна. Ер нь их хурлын дахлаа халдшгүй байдал, их хурлын гишүүний халдшгүй байдал гэж юу юм бэ гэдгийг хуулиар наривчлал тогтоох хэрэгтэй юм байна. Бусад орнуудын хуулиудыг үүсгэх их нарийн тогтоосон байдаг юм байна. Тэгээд энүүнийг бид нэр дэд хорооныхоо зүгээс хуулийн төсөл боловсруулж улсын их хурлд оруулах нь зүйтэй гэж үтсэн. Банкны хороо дэмжих байх гэж бодож байгаа. Тэгвэл бид нэгийг бас тодруулахгүй бол цаас цаашдаа хүний асуудлаас илүү Монгол улсын их хурлын халдшгүй байдал дахлааны асуудал бол бас янз бүрээр хөндөгдөд хууль бусаар хөндөгдөд байж болох юм байна гэсэн ийм үднээс ийм санал оруулсан байгаа.